Юу айтсан залсаа ингээд Яко Крома гин гэрт ирчээд байна. Хотлол энэ бараа зүгээр нууц гэр. За юу Яко Крома. Яга гацаад байгаа чи? Би гацаад байна уу? Эсвэл би гацаж байна аа хар та. Та зүгээр л. Зүгээр төсөрч байна уу? Энэ манай зүгээр poison machine хийдэг. Байлтааны газар. Гэтэ нэг хинч мэдэхгүй. Ямар ч claim юм байхгүй. X-ray-тэй гарууд л мэдлээ. Чи нээдрэл яваад юм хаашаа? Нэ яа штэ. Энчил юм байгаа та. Баах офис юм штэ. Чи надаа X-ray хилдэж өгсөн юм уу? XP юу? Тэ. Бага бага. За хараа. Нэ. Чи өөртөө ямар нэг ном задлж үзсэн үү ер нь? Си. Хэдий X-ray. Нэ. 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 Тэгэд нэ. Баахан 1000 XP яах вэ? 5000 хийж олсонгүй юу? Аа? Тэгэл наад тул нь хэлээ. Компани болчихгүй. XP XP 5000-аар XP bottle $80,000. Өнөөдөр бийг зайхгүй байхгүй юм шиг байна да. Хоёул ганцхан номоо задлж чи тээ. Надаа зөндөө XP байгаа. Би баахан grinding хийсэн. Jornix. Хөөе, чи миний XP-г авчих уу? Oh my god. Адил XP өгөтгөө. 5000 XP. 5000-аа. Зүр XP-г хайгаад үзлээ. Хэд вэ чамд? 10000. Наа 10000 бүгд нэг чи би чам дам авч өгөн штэ. Харамлаад байгаа юм уу? Гүү. Oh my god, ямар амар лагтай юм бэ. Дахиад. Дахиад байхгүй юу? За. Яахгүй юм уу? Enchanter зүгээр зүгээр. Дахиад баг за 6000. Гурван. Хоёул дандаа даа ultimate book авчих юм уу? Ultimate үү юу? Ингээ заяа. Ингээ заяа. 1 2 3 4. Ингээ оо хүрээ. Ие хүрээ. Ие хүрээ. Хоёрыг нээчлээ яах вэ? За маань бай. Чи энэ хоёрыг нээ. Бай. Би 4 ширхэг ultimate book авсан заяа. Тэгээ 7 ширхэг юу book авсан. Elite enchantment book авсан байхгүй. За нээчих наадах. Юу вэ? Хонгилыг нээчлээ. Клип дөрөв юм. Юу юм ачаа яадаг чинь? Damage player within radius of increased potential. Надаа experience дөрөв гээд байна. Нөгөө майн хийх үед илүү их нөгөө XP өгдөг гинэ. За, elite book нээх үү? Нэг нэгээр нээ. За, чи нээ. За. 1 2 3 ая. Telepathy дөрөв гинэ. 78% success rate. Энэ ямар энэ чит юм бол? За, энийг тэгж гарна. За, дараах нь чиних юу вэ? Юу вэ? 3 armor 3 байна. Чи 2-оор нээгээд байгаа юм уу? Нэг нэгээр нээлттэй чи. Номнуудаа тус тусдаа тавьж байгаа яа. Skill swipe гэж энэ заяа. Steal XP from other player гинэ. Энэ амар гоё юм чит дээ шээ. Дараах нь 1 2 3 Undead Rush Rush юс гинэ. Зомби гаргадаг энэ чинтэй. За дараах нь 1 2 3 Оо fuck. Skill swipe байна. Тэгтээ арай илүү өндөр юу та. За дараах нь чинийх юу вэ? Михо вата тав гинэ. Гото вата Would you? Would you, тий? Тэр нь яа тий? На. Has a chance to give weakness to your attacker. Аа, за. Тэгч юм дэ. Slowness, үгүй weakness. За, дараах нь. 1 2 3 И. Юу вэ? Их юм уу? Хэл. Ice aspect 3 гэнэ. Oh my god. Минийх танк 1 гинэ. Танк нь яа тий? Strength өгд юм байна уу? Тэгээд Slowness гэдэг юм байна дайсан та. За дараах нь чи 1 2 3 Аа, self destruct байна. Fuck. New poison дуру. За дараах нь 1
2 3 ой юу яж чинь би ихэд хоёрыг нэгтсэн хэд дэ юу юм юу исэн би кактус нэг гэж үсэн юм кактус нь яа дэ x тгэ нэг ойл за за хоёлаа яа энэ ойд билдэ энэ ой болох ч гэсэн энэ тинкерэр гэт юм яа тинкерэр гэд нэг муу номнууда хийч ни 42 хувьтай хэрэггүй. Undead Rush 32 хувьтай хэрэггүй ах уу. Telepathy 3 12 хувьтай хэрэггүй. Энэ орны experience төр дээр ялол их юм байна да. За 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 за. Boom. Please shoot shoot. Нэг юм авсан шөө. 10% elite magic тас тавцлаа. Yes. Танк эн дээр итгэжүүлчих юм лөө. Experience дээр итгэжүүлэх үү. Silence гэдэг ууланд дайжгүй юм чинь telepathy гэдэг нь ойлгохгүй байна. Тэгээс би 10% хадгаллаа. Дараа нь өөр elite book нээвэл хэрэг болж магадгүй. Одоо ultimate task байсан биз. Frozen 2 Healing Confusion. Yes. Vampire. Би номондоо vampire effect. Номондоо vampire effect хийчихсэн юм байна. Гүтгэн үү? Ехүрээ номыг нь устгаа хийчихлээ. Баг. Дахиад ном хэрэгтэй байна. Чам chest-д байна уу энд? Ам chest. Оо бүгд дүүрийн юм биш үү? Яа chest-ийг гэдэг. Би power 3 чи номыг авлаа шүү. Зүгээр өстэ. Харамлаад байгаа мó. Тэгээ. Тэгээ жаа. Би н хэлинг хийлээ. Fuck, дахиад тасчлаа. Дахиад ном байна уу? Ном уучаа гэдэг. Үчи нэг power 3 байна. Аа, за. Дахиад нэг удаа хийчихлээ. Би нэг. Kills nearby faction member of an damage нэ. Энэ spirit link гоё юм биш туулна. Юник энэ би бол нэг custom chest хийж байгаа хөө тэрэн дээр yellowч тийм билүү 72 хувь л юм байна yes орчлоо yes ёо би энийг өмсөж дайнд орно надаа юу гэдэг л overload л тэр л хэрэгтэй надаа цус нэмээд өгдөг зөвшөө ямар юм байна танк гинэ Тэгэхээр би юу хийх вэ? Yes, танк итгэжилчлээ. Танк оруулчлаа. Танк нь яадаг юм? Надаа стрикт өгдөг гэсэн. Дайрж байгаа үндэ тэгэд словнес өгдөг гэсэн. Би ч аа словнес илүү. За тийм байх уу. Self destruct. Блок 2 яадаг юм? Би нэр юу бүг авсан шít. Юуруу онч нөгөө нэг Энэ ойлоо онжгаад энд нэг бүк байх хэвээр. Simple тэгээ unique 2 бүк авсан юм биш. Би энэ хоёрыг дээлээ. Уу, paralyze. Headless 3 гинэ наа. Tinker. Надад headless-тэй сэлэн байгаа штэ. А байгаа юм байна. Гэвч нэг хийвэл. Headless сэргөө. За энэ хоёрыг Хэдэн минутын дараа эхлэх юм? Хоол байна уу чамд? Нэг минут байна. Хоол байна. За хоол энд байна байна. Авчлаа чинь. Чиний хоолоос авчлаа. Нэг газар л амар хацаад байна. Skill swipe. Би нэг яла. Энд дээр 10% үлдэм. Элит тастай нэмлээ. Надад нэрээ. Юу? Юу юм? Ultimate Primal тастай. Та. Ultimate үү? Аа. Надад Ultimate чинь хитэн хувьтай энэ чинь их. 20.
За өгч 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 өгч. Би silence энэ энийг хийч. Silence төрөө хийч. Yes, silence төрөө. Йоо, амар спорт болсон. Miss time. 1 минут өлтсөн биш үү? Telepathy чин experience self destruct. Та илүү арав. Би энэ дээр хийлээ. Бөөм. Бөөм. А энэ дээр болохгүй. Бөөм. What the hell? Энэ юун дээр болдгоо болоо? Та ер нь энэ ажилтгэн болоо? Энэ хоёр хайгуу ажилт байхгүй бол энэ пика мика ч юм боош шүү. Пика энэ амар уу? Э? Өнөөдөр өгчээд уурлаа. Надаа молтн гэдэг чи ямар юу вэ? Молтн уу? Тий. Итэр нэр нь хэвч. Яаг юм жижлэх хэцүү юм бэл. За. Би нэг ноёс баахан юм авсан шүү дээ. Алихтайхан юутай явахгүй бол хүчиж магадгүй гэж айгаад байна шүү. Төвшин дөрөө. Чамд чест юу? Надад нэг чест өгөөч. За за би өөрөө чест хийч тем бил. Надад нэг 8 чест байна. А маш өгч. Speed voice нөхөхгүй чамд. Speed оо байхгүй. Гэс хийчих. Speed гэс хийх. За чи. Миний юмнуудаар битээ оролдоораа за. Аа миний чест ч юу. Тэний хараалцчих юм. Пиви нэг. Пиви хоёр. За за явхад бэлэн үү? Надаа ном сум хэрэгтэй байна. Яасан? Яасан бэ? Яасан бэ? Яачгүй. Хүрлээ гэж дуудаагүй юм чи? Би дуудаагүй шүү. Аа. Speed хийж байгаа юм уу? Speed хийлээ. За за. Miss time. 37 секунд юм байна шүү дээ. За. Энэ ч юм ямар байна. Баг чадчих. За за. Сер бигс сервер рес хийчих юм. Төвлөрөх гэж. Тэгэхгүй бол гацаад байгаа юм шиг. 17-с заа заа орой орой. 17 секунд үлдсэн. Яа, шид авах юм уу? Тэг өгч гэс. Энд яг энэ яа удаан юм. Зүгээр хамаагүй. Левел 1 байхад оо болоогүй шээ. Яг уу би унжих уу? За, гэл. Болс байна. Авчи авчи авчи. За чи араас ирээр зөө. За. Дөрөс код юу онлаа шат. Эхлэх болж гин үү? За болсон шүү. За авчлаа. Тэгшин 3 өшөө чест байна уу? Надаа номтой чест хэрэгтэй байна. Тэн дээр нэг чест багс. Oh my god, хөдлөөд өгөөч те. Ой, энэ хаасан чест байсан бай. Хүүе, энэ яаж нисэв? Чи нис чи чи нэр юу илээ? Оо, баг. Чи чи нэр компьютер айлгаад байл та. Чи чи донатор илээ. Донатор гэдэг Тэнд нэг юм байна, тэнд нэг байна. Тэнд тэрийг алай, тэрийг алай. Хөөшн авахгүй бол нонгоч ч айгүй. Яа, хөөшн авахгүй.
За хажилтгаан алч, хажилтгаан алч. Мен пика ёо. Наа чи яасан? Чиний тал юм уу? Зөвхөн наа чи зөвхөн шүү дээ. Миний зодуул зодсон л. Атхан гац. Миний өөр амар удаа идэж байна. Зөвхөн. Хүчлээ. Айтэн бач. Трансмок скролл хийсэн байна. Юу гэж байна? Яг кромо үтчихээн аа. Юу хийсэн? Ямар ямар айтэм хийсэн? Наа. White scroll шүү дээ. Наа нэг хэлсэн. White scrollтай байсан шүү дээ. Алсан зүг болч. Lucky 6-тай байсан юм бэ. Shock wave-тэй байсан бэ. Хөөе, би юу хийсэн шүү? Speed potion айтсан шүү. За, за, за. Энд ямар хурдан аягдаад байна? Энд дээр пирлээ юм уу? Тэнд нэг юм байна. Тэнд нэг юм байна. Super dragon уу? Аали. Ичж байгаа би өөр тийш. Очлоо. Энд энэ гацаад байгаа юм уу? Наача. Бэж бэж зүгээр орч, зүгээр орч битээ ал, битээ ал. Хүчлээ штэ. Миний вирус бүхнийг хүчлээ. Чаа бас. 3 шиг unique номтой байсан гинэ. Энэ хэнийг алсан биш нь? Хин гэдэг лээ. Пикаг алсан биш нь? Энэ хин бэ? Энэ дээр байгаа. Хин. Алий, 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 алий. Энийг түлх чи наана ээж. Пикан, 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 пикан. Дөрөхөө хөвтө өвхлээ наач. Өвхц юм шүү. Тэг болчиход. Тэг болчиход өвхөхгүй байхаа. Чи алим уу? Алим мэдээл юм аа. Fuck. Кис маач. Йоо, ямар амар гацж байна. Нада нокбек байхгүй дэ. Яачлаа? Хойчод. Миний хажид тийм байна. Тийм. Өөр нэг хүн байгаа юм биш үү? Лаг. Ансангүй, god damn. Натга юунаас битээ гаргараа, компотнаас битээ гаргараа, зөвхөн дагаар. Компотнаас гарчлаа, өгтэй гоё оролцлоо. За, зөв сайн байна. Зөвхөн дэ, зөвхөн дэ, зөвхөн дэ. Хүн дөрөхөө яах вэ? Өглөө, өглөө, өглөө. Үхгүй шүү дээ нөө чи. Алим мэдээд шít. Хана на. А энэ дэ тээ. Би энэ талаас нь зэх чи нараас нь зэх. Битээ хэл, битээ хэл зүгээр. Зүгээр мөмөг болгоо тоглоё. Ха, зохтаа чи, зохтаа чи. Натга нэг доош унахчвал зохтахгүй амар. Хэч ч. Цаа чи мэн, цаа чи мэн. Oh my god. Чи энэ наус яваадах юм байна. Тэв. Надад ерөөс юу ч өгөхгүй шин. Араас бүстэй зөхөөд өгөр миний араас. За яаж вэ? Би спринт болчихлоо. Энд чи слоу нэг чинь. Хөлөө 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 5 2 4 алдсан шүү. Юутай байсан бэ? Үгүй. Зэр зэр. Зүгээр protection 4 байсан гороо үлээ. Тэгтээ юм болох. Энд чинь бас аваа хитэн байгаа юм шиг. Тийм би ерөөсөө damage өгөхгүй шээ. Харин damage 8 бага өгөөд.
Миний армор зүгээр ахсан. Хөө. Хөө Кингвин, Кингвин, Кингвин өрөдрлөө ш. Фок. Хөхгүй дээл та. Хөхгүй, хөхгүй. Энэ Кингвин армор гэнтэй. Заа, цоцох. Оо, энэ Кингвин ямар аа. Ой, энэ Кингвин өглөө. Тийшээ зүхтаачлаа. Зөхөрөө, зөхөрөө. Зөгчлөө, зөгчлөө. Ячиж. Ой, энэ таван юмтай. Би Golden Apple Secrets-тэй болчихлоо. Golden Apple Secrets-тэй болчихлоо. Хаа нэ? Цаач юм бай, цаач юм бай, цаач юм бай, цаач юм бай. Очлоо. Энэ супер драйв. Тавтай, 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 тавтай. Супер драгон энтер хэрэггүй зүгээр наат гал, наат гал. Кингс мэнийг гал. Би өглөө. Өглөө. Төй өглөө. Битэн аваа зөх, битэн аваа зөх. Наа чи өглөө. Аа өгцөн шүү, өгцөн шүү. Хойтлоос хойтлоо хүмүүсийг өөрийг хараарай. Энэ юм хайт. Би энэ айтмнуудыг авчлаа. Би пивэн дэж. Би юу хоёр. За за за. За. Хүн байна уу? Хаана вэ? Наад чи хаана вэ? Нөө супер драгон. Тиш яваад гүс. Хаша. Тиш. Йоо. Oh my god. Яг ойло. Харих уу? За харьё. Хам хам. Оо god damn. Хам poison. Миний мэр одоо оллоо ээж л. Oh my god. ПВ нэг. Би энэ армруудын бүгдийг заслаа. Миний армор бас баг эвтрэгчээсэн биш. Их бас л эвтрэгчлээ. Big Daddy chest plate байсан биш тийм. Чиний зос чинь өмгөжсэн нь. Йоо, зосоо. Тий. Миний commander enchantment орсон уу? Ирсэн ороог. Өө надад strict орж байгаа юм биш. Орж исэн биш тэр. Тэрний нөгөө нэг танк нэг гэдэг гэсэн. Танк. Юу дуурат юм? Ням. Kingsman head-д оллоо шүү. Бүм ха ха ха. Чамд бүк өгөх үү би? Надад би баахан бүк олсон. Item name tag enter олцсон байна. PV 2 Юник чамд ном ирээгүй юу? Наад туу. Тэ. Наад туу хийсэн ном байсан. Тэ би чам руу TP явуулчих уу? TP Yokokurama. За, чамд ямар ямар ном байна? Нааш номнууд өгч. Нүд Legend дээр ганц л. Нааш өгч өгч. Би нэг ч нээчих үү. Амар дээрлэхөтэй байж байгаа. Би ч юм даа хооронд нь 2 юник, 1 simple үгүй зэ. Надаа 1 юник, 1 simple байна. За, simple-ийг эхэлж нээх үү. За. Simple эхэлж нээ заяа. 1 2 3 E. Oh fuck. Epicness 1 гинэ. Nutrition 3.
Insama энэ төр хэрэггүй шүү дээ. Tinkerer хийсэн ч бас л лацга. За дараах нь. За. Unique 1 2 3. Angelic 3 гинэ. Frozen 2. Fuck, Angelic 3 нүртэл амар муу юутай юм. Энийг би бас Tinker шиглээ. А бас л Mystery Dust. Дараах нь. 1 2 3. И. Disarmor 4 гинэ. Ender Shift гинэ. Энэ гайгүй юм шиг байна. Ай, энэ Disarmor хадгалч чи та. Энэ юунд яа тий, Sword Enchantment биш те. Disarmor YOLO их гэд үзэх юм. Тэггүй юу. Эсвэл энэ Destroy ирт юм. Нарайч миний сэлмиг устгахчихгүй л үү. Аа, за за. Enchantment нь бүтлэх үчлээ. Дараах нь. Одоо хоёлоо өөр бүг байхгүй л үү. Над нэг 60000 XP авах. 60000. Тийм. Танаш өгч өгч. Сэл ханд. Enchanter. Ох, хүрээ, хоёрыг нэгчлээ. Маа энийг аваарай. Ши хүрээ, Molten Tick-ийн success rate ч гэсэн. Slug-ийг creator хин надад байгаа хаа. Энд дэр хэрэггүй. Чи нээчихэж байгаа юм уу? Та чи нээц юм шүү. Үгүй, би хоёрыг нээц юм. 12-ыг өгсөн байхгүй. За, 1 2 3. Чам юу юу ирсэн? Юу гинэ? Auto smelt 1 гинэ. Auto smelt үү? Хэд өвтэй? 18. За дараах нь. Rose night. За эхлэх үү? 1 2 3. Lagui creator гинэ. Creeper төрүүлдэг л гэж байна. Надаа unique enchantment-ийн dust байгаа юу? Ultimate-ийн л dust байгаа мэн. Creeper төрүүлдэг ээ. Тэ? Тэгвэл наад чи хэрэгтэй шүү. Өхөхтэй creeper төрүүлдэй. Аа. Чамд ultimate book байхгүй зү? Ultimate book? Аа, надад experience гэд book байгаа мэн тий. Би энэ experience book-ыг авчихъя. Дараа нь level netherч явж хагаад XP өгөл их зүгээр ш тийм эс. Миний dust таны голно. TV 1 энэ dust одоо бүгдийг нь энэ ultimate хич. 63%. Миний god pick маань хаана вэ? TV 1. Өчнөр миний pick-ийг өгөөрэй. Хэс тайртай pick-ийг өг. За. Энэ юу аха? Хэдэн вэ? 63, 12 вэ? Destroy rate-тэй юм чи зүгээр аха. Clear lag-д унгаач шооч. Яш өгч. Тэж. Come on. Тавтыг орлаарэ. Юу тавтыг орлаарэ гэж хаана вэ? Чэрэ тим год пик юм ана алга болгоцсон юм шиг тест. Энд юм пик вэ? А энэ юм бүтс. Oh my god. Бэ. Барон тө. Тим бэлгүүд ээ. Тэр орон нь мав юм ахгүй. Тэр их жаа. Яасан гэж. Орон нь юм ахгүй шүү. А та ганц ажил хийлгэлж явах. Тэнэтер пик но эндер чесэндээ хийсэн юм шүү харчаа штэ. Эндер чесэнд юу ч үгүй юм уу? Тэ чи яац юм минийхийг? Йоо. Яа чам. Миний пик хэсэг. ПВП хийгээд. За. Йет. Хинт алдсан. Юу хин гэсэн чи чинь батаа гэдэг чинь
Нэг гурван намаг ингээ бүр амар цагцсан гэлээ. Гацхан хэлсэн чи бүр дэмэж нь шууд нэгэн зэрэг баахан ороо. Тэгээ эпл хийчихлээ. За сүүл чи оронд нэг юм уу хордол. Өөрийнхөө god pick-ийг өг. Бай энэ миний god pick. Би чи миний хэлснэг юу? Чи яах гэж pick-тэй танд орд юм бэ? Суга. За өгөр. Чаа нөгөө нэг хэлснэг. Миний хэст хоёртай байсан шүү. Дараа чи надад ном олж өгөөрэ. Хэст чи юу вэ? Симпл дэдэг өстэ. Миний симпл дэдэг л үү? Тийм ха. Тийм. А сийлэх тааштай фиг авахгүй. Пиви 1. Үчи миний. Надад бол Obsidian Destroyer 4-тэй бүгд байгаа л юм. Эндээ хийж тийм бил үү? Бэч хөлөч. Энэ угаса болохгүй нь оо. Тэгж байгаа болох ах. Нэг орхич. Enchanter. Энэ гурав дээр чи хэст гарч иргэж залруулаад байж байгаа. Хөө хэст 2 гараад ирлээ. 50% таа юм байна заа. Заа. Вэ нац нэг ин. Ам брэкэн хоёр эс тав фортун 3 бик бай. Нэр нь. Нэр нь. Confusion хэрэггүй штэ тий. Надаа confusion дээр юу байгаа л. Аа confusion надад байхгүй юм байна. Action дээр орох юм байна тий. Action. Үгүй нөгөөх нь ямар юу байсан. Headless те, headless хэрэггүй. Оо, magic dust 3%. Хэст. Тинкрер. Чам simple юм байвал magic dust өгөөд. Come on. За за ярьсан шүү. Яа. Чи unique chest ч юм байна уу? Unique enchantment book ч байна уу? Би нёгийг задлаа. Бөөм. Feather Reed гинэ. Chance to give a burst of haste гинэ. Haste өх юутай мэд. Гэтэ 42 автай. За дараах нь. Unbreaking 3 болгочих болохгүй нөө. Unbreaking 3. Эч над тийм юм байгаад. Unbreaking 3 болгочих болно нэ шиг. Эсвэл чи ингэчих вэ? Ингэчих. Энэ хоёрыг нийлүүлчих. Энэ хоёрыг нийлүүлж чадах уу? Чот но. За хараа. Сидэнд хоёр дуру. Наа чи би хэст хийчихвэл миний баг хуучин пикнес илүү болчих гээд. Дараагийн юник enchantment book-ээ задлаа. Курс 4. 29%-тэй. За чи задал. За. Зохилттай өнгөрсөн бай. Хаа нэ чи? Юу юм? Нэр нь юу юм? Flag carrier. За. Тамгины creeper. За, дараах нь. 1 2 3. Revenues. Hunger нэмдэгд юм байна. Тэгтээ action орд юм байна. Дараах нь 1 2 3. Чинийх төр юу ирсэн? Минийхөө auto smelt 1 гэнэ. After smelt 3 гэж юм заа. За би tinker хийлээ. Энэ хэрэггүй. Эсвэл би ч гэсэн tinker. Энэ хэрэггүй. Зүгээр бай. Tinker. Яаг үсэн сэтгэдэг юм. Сонсогдлогоод сонсогдохгүйсэн үү юу зүгээр ээ гэж. Яда чи хийц юм уу? Ха? Наач паха хийж байгаа. Тэс наач өгч хуцаагаад өгч. Клэрлэг хуцаа. Бага мө клэрлэг. Байхгүй л шин. Клэрлэг юу нэ ажилласан уу? Тэгээ ажиллаа л гэж. Өнөөдөр хүний гейспан
Түүл энэ чинь тэмдэглэж байна да. Яг арахгүй нэ. Юу энэ чинь зарим энэ шүүд нь болдгоо байна те. Зарим би тэгээ хэлээ. Зарим нь нэг YOLO хийчихв. YOLO fuck. Та юугаар хамгаалж чадвал Яах юм бэ? Ямар ойлгохтой түүл хийсэн биш. Уу гинөө яг нэг цааш гэн. Яз зүйтснэг God юутай л болчихлоо. Sporttai. Paralyze, Overread, Headless 3, Silence 4. Зүгээр бэ. Leg Expoom. Oh fuck. Энэ enchantment нь бас болдгоо. Зарим enchantment нь болдгоо. За за за. Хоёлаа өшөө юу ихлээ. Дараагийн episode дээр. Дараагийн episode-оор Bondoro. Faction base, жинхэнэ base барьна юм. Not space биш. YouTube views гинэ. Wi-Fi's noob. За ингээд энэ episode-ыг дараагийн episode-оор уулзлаа. Түр баяртай.